Hi. Би ирлээ. Хэдүүлээ одоо миний машинд байна. Фестивалд явж байгаа учраас машин дотор хий гэж бодлоо. Авч явах зүйлс юу авч явдаг бэ гээд бас анх удаа явж байгаа хүмүүс мэдэхгүй ч магадгүй. Би яг certified raver girl бас биш. Би тийм олон фестивал энэ тэрд бас явж үзэж байгаагүй. But it's kind of common sense. <laughs> Тэгээ би энэ жил playtime дээр хоногоор бол очихгүй. Өглөө нь очиод оройдоо буцна. Тэгээд camping бол хийхгүй. So camping хийж байгаа хүмүүс бол тэгээ одоо майхан зайхан ор хөнжил, аяга шанага, альчуур, сойз, гоо сайхны ахуйн тий ариун цэврийн юмнуудаа ол авч явах нь зүйтэй байх. За тэгээ тэрнээс гаднах зүйлсийг бол өнөөдөр би зүгээр өөрийнхөө авч явах юмнуудыг л харуулъя гэж бодлоо. So yeah, let's go. Эхлээд яг техник зүйлсүүдээ, тоног төхөөрөмж зүйлсүүдээ ярьчихъя гэж бодлоо. First of all, би камера авч явна. So I'm bringing you guys. SD авч явна. Memory дүүрчиж магадгүй. Тийм их footage авах гээд байгаа юм үгүй юм мэдэхгүй байна. So just in case. Тэгээд цэнэглэгчээ юу батарейтай, запас батарейтайгаа The AirPods. And then I'm bringing my car. <laughs> These are my car keys. Тэгээд цэнэглэгчээ авна, утасны цэнэглэгчийг. За тэгээд yeah, that's about it. Power bank надад байхгүй. Power bank аваад явчихаж магадгүй худалдаж аваад, I don't know, гоё power bank зардаг газар мэддэг бол let me know. Нартай ил задгай орчинд их удаан байх учраас малгай авч явна. This is my Jacquemus bucket hat. За тэгээд нарны шил мэдээж авч явна. Энэ миний current fave. You know, Том. Cute. Нарнаас хамгаалах зүйл дээр бас давхар юмыг яаж мэдэх вэ аймар нартай өдөр байж магадгүй гэж бодож гин. Мэдэхгүй шүү дээ. Бороо ч орох юм уу? Эсвэл аймар нар ч гарах юм уу? I don't really know. Тэгээд ийм sun patch ямар ч байсан аваад тавьсан. Haven't used it before. Бүр задлаагүй байж байгаа. Тэгээ хэрэг гарвал playtime дээр. Нарны тос. This is my current favorite Round Lab-ийн энэ чиглэлээ Birch Moisture билүү. Тэрнийх нь тос. Тэгээд SPF-тэй lip balm. This is my current favorite. Би энийг аль намраас хойш хэрэглэж байгаа. Аймар удаан хэрэглэж байна. It's жоохон гоож юм уу? It's cute. SPF 50-тай. Миний бие аймар хур шилдэг байхгүй. I'm an ashy bitch, okay? Тэгээ татутай болохоор бүр улам ashy болоод байдаг. So we are bringing some lotion. Anua-гийн хар лив daily lotion. Энийг би эндээ түрхчихдэг. This one's good. Тэгээ бас нэг чухал зүйл бол бичиг баримтаа авч явах хэрэгтэй. First of all би машин барьж байгаа. Second of all орохдоо яг бичиг баримт үзүүлж ордог байхгүй юу? So this is my wallet. It's from Louis V. За энд ингээд үнэмлэх ард талд нь жолооны үнэмлэх байгаа. Тэгээ миний картнууд байна. Тэгээд yeah, wallet, бичиг баримт. This is important. Тэгээ Vaseline-аас юм яаж мэдэхгүй гар хөлөө шалгалах ч юм, шуман лазах ч юм уу. Or би саяхан нөгөө шивээсээ хийлгэсэн болохоор энэ ингээд жоохон crusty болоод байгаа учраас энэ дээрээ бас хэрэглэж магадгүй. So Vaseline бол авч явна. Makeup bag бол тэр чигт нь аваад явна. За тэгээд makeup bag-наас гадна байнга авч явдаг юм болохоор энэ байна. This is Fenty Beauty Invisimatte Instant Setting Blotting Powder. Энэ пудр байхгүй юу? Тослог арилгадаг. Let's see. Би тослогдсон байна уу? A little bit. A little bit тослог. Арилгаа болчихсон. Love it. Love, love, love. Тэгээ hygiene за юу. Машинд бол надаа let's see. Clorox. Энэ нөгөө нэг бактерийн эсрэг салфеток байна. Aroma Baby Wipes. За энэ бол миний хэрэглээнд гайгүй хүрчих байх гэж бодож байна. And then we have some deodorant. One. Oldan Inner Self-Care Feminine Cleansing Wipes. Байж мэл орохдоо бол энийг хэрэглэдэг. So this is a must. Тэгээд одоо тэнд байж байхад if you know, you know. And then хэн нэгний сарын тэмдэг ирэх, эсвэл миний сарын тэмдэг ирэх. Who knows? I don't know. Авахгүй байгаад байх юм бол зүгээр sweatpants өмснө гэж бодож байгаа. This is bad luck. Ямар ч өмд бол авсан. За тэгээ бороо орж ирж гэнэт магадгүй. Тэгээд усны гутлаа ямар ч байсан машин руугаа оруулаад тавьчихъя гэж бодож байна. Тэгээд гадуураа өмсөх нэг coat ч юм уу, jacket ч юм уу, ноосон цамц ч юм уу, something warm даарахгүйн тулд тий орой болоод жоохон даарах ч юм лүү. Яг аймар халахгүй байж магадгүй юм шиг санагдаад ойрд юу аймар сэрүүхэн байсан шүү дээ. So бороо орох юм уу? Ер нь бороо ороход би аймар бэлтгэлтэй байгаа. You know, who knows? Nobody fucking knows. Oh, by the way, энэ миний цүнх. This is Pauline. Basically, тийм л байна. Тэгээд өмсөх хувцас авч явна. Cash бас аваад явчих гэж бодож байна. Юмыг яаж мэдвэ. Өнгөрсөн жилийн playtime-аар өгсөн аяга байхгүй юу? Энэ ингээд таксинд ингээд ирсэн. So, энэ ингээд пластик аяга би одоо бүтэн жил хэрэглэжлээ. Тэгээ ингээд машиндаа хэрэглээд явдаг. You know, ингээ байж л байдаг. Энэ жил болохоор энэ аягаа бариад орно гэж бодож байна. Ер нь л те жилийн жилд playtime гэлтгүү ямар нэгэн арга хэмжээ болоод ингээ олуулаа нэг газар бөөндөө цуглараад ингээ хэсэг хугацаа өнгөрсний дараа ингээ хүмүүс нь тараад явангуут ингээ харахаар аймар их юм пластик cups те нэг удаагийн хэрэглээний зүйлс одоо нэг удаагийн хог хаягдлууд маш их байдаг. So энэ жил ядаж те шоудахдаа хаягдалгүйгээр энэ пластик аягаа ядаж хэрэглээд явъя гэж бодож байна. Сая нөгөө юм Stanley cups аймар тренд болсон шүү дээ тий. Bring your Stanley. Who gives a shit? Энэ жил манай найз Апуд ажилладаг байхгүй юу? So манай найз тэр Playtime-ийн нэг юм Апугийн бүүтэн дээр нь ажиллаж байгаа юм лээ. Тэр бүүт нь ингээд тогоо нарны solar panel-аар авах юм билээ. Тэгээ баахан юм solar panel-ууд байршуулаад тэгээд өөр чинь аймар олон тийм янз бүрийн тийм sustainability-тэй аймар хамааралтай үйл ажиллагаа болж байгаа юм билээ. Тэгээд надаа тэр тухайгаа ярьсан. So Апугийн одоо тэр мессежд нь бол би ингээд supporтлж байна. Sustainable байгаарай. Festivals are crazy. People are being drunk. Тэгэл ингээд энэ тэндгүү хамаг юм хаяал тэг ингээд аймар заваан замбраагүй байх нөхцөл ерөөдөө бүрэн бүрдэх боломжтой орчин штэ. Хэдүүлээ хувь хувьдаа гоё цэгцтэй, цэвэрхэн тэ аятайхан гоё fun байж байгаад ирэхийг хүсье. And yeah, stay bad.